гүнзгий эртний нуурууд нэг гэж тооцогддог юм. Энэ нуур 25 сая жилийн настай юм. Нуурнд дэлхийн цэвэр усны 20%, Орос улсын цэвэр усны 90% нөөц төвлөрсөн байна. Байгаль нуур нь Оросын холбооны улсын 7 гайхамшигт нэг гэж тооцогддог. Гэхдээ дээд түүнийг сүүлийн үед дэлхийн байгалийн сууд эрдэнэ гэж ч нэрлэдэг болжээ. Жил бүр нуурын байгалийн тогтолцоо хүчил төрөгчөөр баялаг 60 шоометр тунгалаг усыг бий болгодог байна. Энэ нь манай дэлхийн оршин суугч бүхэн өдөр бүр 25 литр ус энэ баялгаас хүртэж байна гэсэн үг юм аа. Эрдэмтэд байгаль нуурыг 200 жил гаруй хугацаанд судалсаар байна. Үүний үр дүнд энэ нуур нь бидэнд үл мэдэгдэх нууцыг хадгалж байгааг олж мэдсэн юм аа. Байгаль нуурын усан гадаргуугийн талбай нь 31.5 мянган хавтай дөрвөлжин километр юм. Энэ нь Бэлэг, Израиль улсуудын нутаг дэвсгэрээс том байна гэсэн үг. Байгаль нуурын 22 арлын хамгийн том арал болох Ойлхан арал нь талбайгаараа Европын Андорра, Лихтенштейн, Сан-Марино, Ватикан улсуудын нутгаас том юм. Байгаль нуурын ус нь Хойд Америкийн 5 нуурын усыг нийлүүлснээс их юм. Эрдэмтдийн тооцоолсноор бол байгаль нуурын хотгорыг дэлхийн бүх голын усаар дүүргий гэвэл ойролцоогоор 300 өдөр хэрэгтэй болно. Гүнээрэн хоёр дорх Африкийн Танганьикийн нуурыг байгаль нуурын охин дүү гэж нэрлэдэг юм. Энэ нуурын үүсэл гарал болон нуурны хотгор нь байгаль нууртай төсөөтэй. Иймээс түүнийг байгаль нуурын ихрүүдийн нэг гэж үздэг байна. Хоёр нуур хоёулаа дэлхийн гадаргуугийн тектоник хагарлаас гаралтай юм. Хэрвээ байгаль нуурын охин дүү нь өөр тивд байдаг бол түүний дүү нь Монгол улсын нутаг дэвсгэрт байдаг хамгийн гүнзгий нуур Хөвсгөл нуур юм аа. Они абсолютно по происхождению. Тэд өөрсдийн үүсэл гаралаар маш төсөөтэй, өөрөөр хэлбэл дэлхийн гадаргууд үүссэн маш том цууралтын үр дүнд бий болсон. Байгаль нуур бол маш эртний, харин Хөвсгөл нуур бол арай залуу юм. Яагад гэвэл зөвхөн байгаль нуураас энэ цууралтын хөдөлгөөн хоёр тал руугаа хөдөлж ирсэн баруун зүүн тишээг. Тийм учраас Хөвсгөл нуур арай залуу, түүний ургамлын ургац арай өөр. Тэнд эндемик буюу зөвхөн энэ нууранд байдаг өвс ургамал нь хүйтвэр нөхцөл тассан байдаг юм. Энэ нутагт хүн ам цөөн амьдардаг. Гэвч аял жуулчлалын үүднээс үзвэл тэнд маш их ирээд байна. Эрдэмтдийн тогтоосноор бол Хөвсгөл нуур нь байгаль нуурын газрын цувралтын үргэлжлэл юм. Харин байгаль болон Хөвсгөл нуурууд нь зөвхөн ижил төсөөтэй үүсэл гарлаасаа болж ахтуу болсон биш. Харин хоорондох холбож байгаа голуудаасаа бас хамаардаг юм аа. Хөвсгөл нуураас гардаг эгийн гол нь Селингийн зүүн урсгалын гол юм. Селин бүрэн байгаль нууранд сутагдаг голын усны талыг өгдөг. Тэгэхээр байгаль нуур нь өөрийн дүү болох Хөвсгөл нуураас усаа авдаг байна гэсэн үг. Энэ нуурыг судлаач эрдэмтэд Селин бүрний бэлчрийг сайтар судалж байгаа юм. Түүхэнд нэртэй эрдэм шинжилгээний экспедис болох Мируд байгаль нуурт үүнийг мөн адилхан хамарсан юм аа. Мир гэдэг Оросын гүнзгий усны аппарат хэрэгэлсэн олон улсын эрдэм шинжилгээний экспедис нь орчин үеийн маш нүсэр шинжилгээний төсөл болсон байна. Түүний зохион байгуулагч нь байгаль нуурыг хамгаалахад дэмжлэг үзүүлэх сан болсон ба 3 удирлын турш эрдэмтэд байгаль нуурын усны гүнд 178 удаа шумбалт хийжээ.
Это рекордное количество. Энэ нь ийм богинохон хугацаанд тооцвол маш том дээд амжилт юм. Неизвестного доселе. Өмнө нь мэдэгдээгүй байсан байгаль нуурын ёролд байдаг хийн гидратуудыг нээсэн, нуурын жинхэнэ насыг тогтоосон, шинжлэх ухаанд өмнө нь мэдэгдэхгүй байсан шин амьтад олсон гэх мэт олон зүйлсийг нээсэн юм аа. Анхны үйлрэлд эрдэмтэд нууранд 52 удаа шумбсан байна. Анхны шумбалтууд нь ойлхан арлын хэсэгт болсон юм. Үүний дараагаар судлаачид баргуузны хоолын хэсэг рүү шилжин үүсэн байна. Үүний дараа мир аппаратууд буцаад ойлханд ирж, ижимийн хошуу руу шилжжээ. Түүнээс арай хойшхон зүгт дараагийн шумбалт нь боллоо. Үүнээс гадна эрдэмтэд Бабушкин хотоос холгүй Большой Голо-Устной суурингийн ойр болон Ольханы орц хоолын хэсэгт шумбасан байна. 2009 онд байгаль нууранд 69 шумбалт хийлээ. Энэ ажил Листвянка тосгоны хэсэгт эхэлсэн байна. Дараа нь эрдэмтэд Маритви тосгоны хэсэг рүү шилжиж, үүний дараа Байкалс хотоос холгүй хэдэн өдөр ажилласан юм. Бусад шумбалт нь Санкт-Петербург Шаврын гал туулын хэсэгт явагдлаа. 7-р сарын 10-нд гүний усны аппаратуудыг атсан экспедицийн усан онгоцны суваа Бурятийн Гермячинск хотоос 14 км-т байсан шумбах цэг рүү шилжин нүүдлжээ. Эрдэм шинжилгээний экспедицийн 3-р үе Лисвиничний болон Сити хавслын ойролцоо эхэлсэн байна. Дараагийн шумбалт нь Турка бомбын ойролцоо төвлөрсөн. Дараа нь Мирүүд төв байгаль нуурд шумбалт хийжээ. Сивитойнос хавцлын ойр шинжилгээ судалгааны ажил хийсэн байна. 7-р сарын сүүлчээр эрдэмтэд Фролих бомбын ойролцоо хойд байгаль нуурт ажиллан эхэлсэн байна. Үүний дараа экспедис Ольхан орол руу шилжиж, дараа нь өмнөд байгаль нуур руу Толстой хавцлын ойролцоо нүүжээ. 2010 онд нийтдээ 66 шумбалт хийсэн байна. Мир гүний усны аппаратуудын гол бааз нь Калининград хотын бомбтод байдаг юм. Байгаль нуур руу түүнийг урслан аварга онгоцоор зөөсөн. Зөөхийн өмнө аппаратаас удирдах систем болон гэрэл түлэг, гэрэл зураг, видео бичлэгийн камеруудыг салгаж авсан байна. Шумбахад тусгай бэлтгэгдсэн моно ирээлсүүдийг хэрглэсэн. Зөөсөн багц хэрэгслийн нийт жин нь 80 тонн байжээ. Два аппарата Мир и наш Мир гэдэг хоёр аппарат моторт зав болон багаж төхөөрөмж бүгдээрээ нэг удаагийн зөөлтөөр тээвэрлэгдсэн. Дэлхийд анх удаа хийгдсэн тээвэрлэлт болсон юм. Өмнө нь ийм тээвэр хийгдэж байгаагүй юм аа. Мир аппаратуудыг тээвэрлэх зорилгоор Ачааны том чиргүүл онгоц хэрэглэхээр шийдсэн. 3 сараас багагүй хугацаанд байгаль нуурыг хамгаалан хадгалах сангийн ажилтнууд энэ усан онгоцыг тусгай зориулалтын метрополия усан онгоц болгон хувиргажээ. Түүнийг нэлэнхүүд нь их засвар хийж, дараа нь усан онгоцон дээр 100 тонны даацтай автокран суурилуулсан. Гүний усны аппаратуудын техникийн шумбалтын явцад метрополиан болон улсын шалгаруулалтын нийгэмлэгээс ажлын сертификат авчээ. Усан онгоцон мирийн тээвэрлэлт түүнийг усанд буулгах, усан онгоцонд буцаах зэрэг ажлуудыг хийдэг юм. Усан онгоцонд экипаж техник байлгах тусгай тасалгаа болон тусгай зориулалтын лаборатори хийгдсэн. Энэ нь шумбалтын үед хийгдэг удирдлага холбооны тоног хэрэгсэлтэй юм. Байгаль нуурын хажууд өсөж төрсөн хүний хувьд байгаль нуртай тоглож болдоггүй. Усан онгоц болон бусад бүх механизмуудыг 1000% найдвартай ажиллуулах ёстой. Гентийн шуурга болох боломжтой юм. Бидний үзэж харснаар осолтой болон амин талтай том давлгаа хүчтэй хувь салхи болох боломж их байдаг. Гэхдээ онгоцыг хийхдээ үүнд төсвөртэй болон хэвийн аргаар ажиллах боломжтой. Мөн багийн гишүүд болон бусад бүх механизмууд мөн адилхан юм аа. Мирүүд байгаль нуурт хамгийн хариуцлагатай үе шатын нэг бол аппаратуудыг цэвэр усанд ажилуулах асуудал байсан.
Үүний өмнө мирүүд зөвхөн тэнгисийн давстай усанд ажиллаж байсан болон түүнд түлхэх гадны хүч ихээхэн нөлөө үзүүлдэг байжээ. Харин цэвэр усанд шумхан техникийн талаас хүнд байлаа. Ийм учраас аппаратын зарим хэсгүүдийг авч хөвөлтийн нэмэлт хэсгүүдийг сайжруулсан. Бүх төрлийн зохион байгуулалтын ажил нь мир болон түүний удирдагчдад тэнгис талд ажиллах чадвараар урамтай ажиллах боломжийг бүрдүүлсэн юм. Байгаль нуурын хамгийн гүний цэвэр рүү явах бидний шумболт хилж байна. За хэд вэ нү? 1600 метрээс илүү бараг 1700 метр гэж хэлж болно. Гүнээсний аппаратад байгаль нуурын хамгаалалтыг тэтгэх сангийн зөвлөлийн дарга Михаил Слипинчук, мөн дэлхийд нэртэй Оросын холбооны улсын баатар далай тэнгис судлаач Анатолий Сагалевич болон Бурятийн ерөнхийлөгч Вячеслав Нагавиц нар байна. Тэд энэ усан дор шумболтаараа эрдэм шинжилгээний экспедицийн албан ёсоор нийлээ. Мир нэг аппарат байгаль нуурын хамгийн гүн цэг болох 1637 метрт хүрсэн юм. Когда аппарат доошлон усанд шумбож эхлэхэд иллюминаторын цонхонд харагдаж байгаа юмс өөрчлөгдөж түүнийг харж аюултай байдлаа мартлаа. Мирийн хүн байх хэсэг нь 3 хүний багтаамжтай юм. Тэр нь гүний усны өмнөд хэсэгт байдаг. Үүний цаана цаглан хөдөлгүүртэй 3 аккумулятортай жижигхэн хэсэг байдаг. Бүх чөлөөтэй хэсгийн сантактикаар дүүргэсэн. Сантактик гэдэг нь жижигхэн шилэн микро хэсгүүдтэй маш бат бэх хөвдөг материал хоорондоо эпоксид бодисоор холбогдсон байдаг. Метрополия, мир нэг тариу өгнө. Мир нэг, би Метрополия байна. Таныг маш муу сонсож байна. Бид одоо хамгийн хүчтэй давтамжаар ажиллаж байна. Би өөрийн цуурайг л сонсож байна. Сансар тисч байгаа юм шиг санагдаж байсан. Ерөнхийдөө сэтгэл нь үнтэй төсөөтэй юм. Яагаад гэвэл 100 метр шумбахад өөрийгөө гүн шумболтын аппаратын жолоочоос ямар их хамааралтай байгаагаа ойлгож, мөн өөрийг чинь авч яваа энэ техник хэрэгсэл ямар их чанартай хийгдсэн, өөрийн зорилгыг ямар сайн гүйцэтгэж, дараа нь хүний газар дээр буцаан аваачих чадвараас ихээхэн зүйл шалтгаалагддгийг ойлгож байна. Өнөөдрийн байдлаар дэлхийд зөвхөн 4 хүн зөөдөг амьдрах чадвартай 6 км гүнд ордог аппаратууд байдаг юм. Энэ нь Францын Натил, Японы Шинкай, Орос улсын Мирүүд юм. Эрдэмтдийн хамтран зөвшөөрснөөр Мирүүд хамгийн орчин үеийн хамгийн най дуртайд тооцогддог. Аппараты Мир. Бүх дэлхийд зөвшөөрөгдсөн мир аппаратууд нь гүний усанд шумбах аппаратуудын дундаас хамгийн амжилттай хийгдсэн юм. Бусад гүний усны аппаратуудаас ялгагдах онцлог гэвэл энэ нь 2 ширхэг юм. Мөн нэг усан онгоцонд 2 аппаратыг нэгэн зэрэг байрлуулж болдог. Энэ нэгдүгээрт ажлын аюулгүй байдлыг хангаж өгдөг болон хоёрдугаарт маш хүнд ажлын үед техникийн боломжийг сайжруулдаг юм. Гүний усны аппаратуудын шумболт болгоныг олон арваад мэрэгжилтэн хянаж үлдсэн. Энэ багийн үйл ажиллагаанаас багийн аюулгүй байдал болон үйл ажиллагаа шууд хамаардаг. Олон цаг маш гүний нөхцөлд ажиллаж байгаа хүмүүс тэдэнд осол тохиолдохгүй итгэлтэй байх ёстой юм. Аварийный запас по системе. Аппараттах амьдрах нөхцөлийг хангах ослын нөөц нь 72 цаг гэж тооцоо гарсан байна. Гэхдээ бид маш осолтой, амьнасанд аюултай байдал гарах тохиолдолд аппарата гүний ёроолд үлдээж болох байдлыг харгалзаж үзсэн. Ийм байдал гарч байгаагүй. Аппаратууд байнга буцаж далайн гадаргуу дээр гарч ирж, бүх 178 шумболт маш амжилттай болсон юм.
Нүүдэлчний хурдан морь талаар давхин зөвхөн байгаль нуурын усыг уухаар зогсно гэж бүрээд дунд дуулдгийм. Энэ том нууртай энтхийн соёл түүх бүх юм нь холбоотой. Нутгийнханд байгаль нуур бол зөвхөн ариун газар бус тэр амьд нуур юм. Жишээлбэл бүрээд хүн хизээч ус руу чулуу шидэдгүй. Яагад гэвэл домогт зааснаар далайн чулууг эрэг дээр нь тавьсан учраас тэр байрандаа л байх ёстой гэж үздэг байна. Бүрээд домогт гардгаар нууранд усны савдаг гэж өөрийн эзэн бүгдийг захирагч байдаг байна. Жил бүр нутгийнхан түүнд зориулж тусгай үйлдэл үйлдэлдэг. Байгаль дахь мируудын эрдэм шинжилгээний экспедицийн үед энэ үйлдлийг анхудаа нуурын гүнд хийлээ. 1370 метрийн гүнд мөнгөн тавган дээр тусгай мөргөл үйлдлийн хэрэгслүүдийг буулгасан болон Иволгны дасны ламууд ийм маягаар байгаль нуурын эзэнд өргөл барьц өргөсөн байна. Судлаас гаралтай үр дүн мэдээллийг олон жил давтан судлах нь мэдээж тэд маш их ашиг үр дүнтэй нь ойлгомжтой. Бид хүмүүст мэдлэг их хэрэгтэйг сайн ойлгож байна. Ийм төрлийн экспедицүүдийн үр дүнд хүмүүс байгалаа дээдлэн хүндлэн хамгаалах хэрэгтэйг ойлгон мэдрэх нь чухал юм. Байгаль нуур бол хүн төрөлхтний гайхамшиг юм аа. Олон жилийн туршид байгаль нуурыг судлахад маш бэрх байсаар ирсэн. Энэ нь дэлхийн хамгийн тайван биш нууруудын нэг юм. Шуурга сэлгэсэн өдрүүд нь хар далайнхаас их байдаг. Өргөл барьс барих өдөр байгаль нуур маш тайван байсан гэж лам нар ярьж байна. Ийм байдлаар нуур нь экспедицийнхэнд хамт хандлагаан илэрхийлсэн байж магадгүй юм аа. Үний шумбагчд бол миний найз нар юм. Байгаль нуур биднийг ямар тайван амгалан хүлээж авч байгааг хараад бүр гайхсан шүү. Энэ сүүлийн төгсгөлийн шумбалт байсан. Үүгээрээ байгаль нуур аянчдад өөрийн хандлагаа харуулж чадлаа. Өмнөх өдөр нь дараа нь тэнгэр маш муухай байсан гэж олон хүмүүс ярьж байсан. Тэр өдөр харин сайхан доктортой тогтун сайхан өдөр байлаа. Үүгээрээ байгаль нуур өөрийгөө бидэнд сайн хандаж байгаагаа харуулсан гэж үзэж болно. Айны үед болон шумбалтанд 215 хүн оролцсон юм. Тэдэнд бүгдд нь гидронавт буюу ус судлаач гэдэг хүндтэй нэрийг олгосон. Хамгийн хүндэт ус судлаачаар Монгол улсын ерөнхийлөгч цахиагийн элбэгдэр тодорсон юм. Тэр бол түүхэнд байгаль нуурын гүнд орсон анхны төрийн тэргүүн байлаа. Метрополи мотор цав 13:57 Мир нэг шумбаж байна. Чиг 52, 55, 78, 108, 07, 59. Турх гэдэг суурингийн ойролцоо Монгол улсын ерөнхийлөгч Захиагийн элбэгдэрч Михаил Слипинчук болон Анатолий Сагалевич нартай хамтран 400 метрийн гүнд шумбсан. Түүнд арай бага гүнд шумбахыг зөвлөсөн боловч тэр татгалцсан юм. Одоо бид 270 метрт байна. 150 үгүй. Ярал хүртэл 180 метр үлдсэн. Миний сэтгэл бол манай анхны сансрын эсгэгч Гүр Аргачаа гэдэг хүн байдаг л да. Би түүнийг анх Оросын сансрын эсгэгч Жанибекевтэй хамтран сансарт нисгэд түүнд төрсэн сэтгэл одоо надад мэдрэгдэж байна. Шумбалтын үед Захиагийн элбэгдэрж огт эмээсэнгүй. Тэр Оросын гүний улсын шумбагч Мир аппаратуудын найдвартай болон аюулгүй байдал. Түүнийг жолоодөгч Ахмад Анатолий Сагилевчд бүрэн итгэлтэй байсан юм. Ноён ерөнхийлөгч, таны биеийн байдал ямар шүү байна?
Та түмний сэтгэл зовж танаас дараа нь ингэж асуух байх шүү. Миний биеийн байдал маш сайн байна. Сандрах шалтгаан огт байхгүй. Би дадлаг дуршлаг сайтай хүмүүсийн дунд байгаа болохоор сандрах шалтгаан огт байхгүй байна. Үнэхээр одоо тэр бүхэн лөө ороход орохдоо би Оросын манай одоо энэ инженерүүдийн техникийн шинжилх ухааны олтыг бас биширжсэн. Үнэхээр гайхамшигтай өндөр төвшөнд хүрсэн. Дээрээс нь тэр Сагалевич гээд одоо надтай зөв орж исэн тэр хүний тэр ур чадвар тэр хүн бол тэр одоо аппаратаар мир хөлгөөр доошо одоо тэр усанд ороод тэгээд Оросын холбооны улсын баатар болсон хүн шүү дээ. Оросын холбооны улсын баатар. Тэгэхээр ийм хүмүүстэй хамт орж яах гэдэг бол бас тийм тайван байдлыг надад бий болгож байгаа. Тэгээд манай Орос нөхдүүд надад хэлж ирсэн Гүлбина Абиднайт гэж, Абиднайт гэж. Тэгэхээр одоо гүн гүнзгий тэр одоо ус гэдэг бол хүмүүсийг нэгтгэдэг. Бидний хувь заяа бол нэг л байсан. Тэр 4 цагийн дотор бол нэг хувь заяатал ингэж л явж исэн л да. Ноён Өлбөгдөрж тайван байдалтай байсан ч түүний талаар метрополия усан онгоцн дээр маш их санаа зовсгож байлаа. Монголын төлөөлөгчд болон ерөнхийлөгчийн гэргийн хүүтэйгэн түүний шумбалтыг санаа зовн ажиглаж байсан. Мир аппарато нуурын ёроол төрмөгдсөн Монгол улсын ерөнхийлөгч холбоо барьсан юм аа. Президент Монголии Элбэгдорж говорит из глубины... Метрополия, та намайг ямар шоу сонсож байна? Метрополия, как и слышите вы? Бид таныг сайн сонсож байна аа. Сонхоор юу харагдаж байна уу? Сонхоор бид нуурын ёроол дох элс олон жижигэн цагаан загас харж байна. Мөн тэнд миний мэдхгүй амьтад олон байна. Микрофоныг таны гэргийг шилжүүлье. Монгол улсын ерөнхийлөгчийн шумбалт 4 цаг гарвь үргэлжилсэн. Мир аппаратыг хөвөн гарч ирэхэд метрополия дээр албан ёсны үйл ажиллагаа эхэлсэн. Байгаль нуурыг хамгаалахад дэмжлэг үзүүлэх сангийн тэтгэх зөвлөлийн дарга Михаил Слипинчук, Захагийн элбэгдэрчд гүний усан шумбасан байдлыг батлах сертификат болон Усанд шумбагчийн энгэрийн тэмдэг гардууллаа. Монгол улсын түүхэнд анхны усанд шумбагч ингэж төрлөө. Би бас тэр 437 метрийн гүнд байгаль далайн гүнд явж байхдаа бас ийм одоо тэмдэглээ хөтлж ирсэн. Тэнд ягаад гэвэл олон сэтгүүлчд байгаа. Ер нь төрж байгаа сэтгэгдлээ энэ одоо цаасан дээр биччихсэн. Тэгээд энэ бал бол бас 437 метрийн гүнд байгаль далайн гүнд одоо байсан орсон ийм бал байгаа. А дээрэс нь энэ бол бас их онцгой сонирхолтой ийм зүйл. Бид нарыг тэр байгаль далаа руу ороход тэнд байсан улсууд одоо хүмүүс мэдж байгаа нэг ийм хөөсөнцөр аяг байдаг. Энэ бол их том аяг шүү дээ. Энэс том аяг л да. Тэгээд энэ хөөсөнцөр аяган дээр нэрээ бичээд он сараа тавиад одоо торонд хийчихээ. Тэгээд гарч ирэхэд бол их дурсгалтай шүү гэж. Тэгээд би Монгол гэж нэг бичээд энэ 7 сарын 16-ны өдөр гэж бичээд 2010 оны. Тэгээд өөрийнхөө гарын үсгийг зурч 2010 оны 7 сарын 16 гэж бичээд торонд хийгээд тэр хөлөг дотор авч орсон. Тэгэхээр тэр бас амаргүй нь мэдгэж байгаа. Ямар их даралт байгаа нь. Тэр том аяг энэ хуруувч шиг болоод гарч ирсэн. Мирууд байгаль нуурт эрдэм шинжилгээний экспедицид Монгол улсын ерөнхийлөгч оролцсоноор энэ судалгаан зөвхөн Оросын холбооны улсад бус мөн бусад улсуудад маш их чухал болохыг бодолж өглөө. Монгол улсад мөн адил байгаль нуур буюу дэлхийн цэвэр усны 20% нөөцийг хамгаалах ажилд итэвхтэй оролцох хэрэгтэйг сайн ойлгодог. Байгаль нуур руу урсан ордог тэтгэгч гол болох сэлэнг мөрөн нь Монгол улсад байдаг юм. Энэ нь нууранд урсан ордог хамгийн цэвэр гол юм. Монголд энэ голыг хамгаалахад бэлэн байна. Үүнээс харахад бүх дэлхийнхэн зориулан байгаль нуурыг хамгаалах хэрэгтэй юм аа. Ер нь бол миний бодлоор бол усгүйгээр хинч амьдарч чадахгүй. Тэгээд би ингэж боддог. Ам цанг бол одоо хүн хичнээ хөрөнгө хураагаад ам цанг бол алт уухгүй шүү дээ. Ус л уу. Тэгэхээр энэ байгаль нуур гэдгийг хараад хүмүүс бол
энэ цэнгэг усны тухай байнга боддог. Энэ цэнгэг ус, энэ нуур ямар чухал юм бэ гэдгийг. Одоо Монголд бол байгаль нууртай ойрлцоо усны нуур бий, хөвсгөл нуур гэж одоо хоорондоо голоор холбогддог. Тэгэхээр энэ хоёр нуурн дээр очисон хүмүүс усны үн цэнийг мэдэрдэг. А энэ усны үн цэнийн цаана үүнийг хамгаалж үлдэх. Тэгээд тэр нуур цэнгэг усыг судлах явдал бол маш чухал гэдэг нь харагдаж байгаа. Мэдээж манай Монголын эрдэмтэд бол хөвсгөл нуур одоо энэ чиглэлийн мэрэгчлэнүүд энд анхаарал хандуулдаг. А гэтэл бид одоо гадагшаа тэлж харах шаардлагатай байна. Илүү өргөн харах шаардлагатай байна гэдгийг тэнд бас мэдрүүлсэн. Монгол улсын ерөнхийлөгчийг байгаль нуурын гүнд шумбах үед Мир 2 аппаратанд Монгол улсын шинжилгээ ухааны технологийн төвийн захирал байсан юм. Тэр мөн ийм аргаар хөвсгөл нуурыг судлах болно гэдэгт итгэлтэй байгаагаан илэрхийлсэн. Энэ байгаль нуурын энэ шинжилгээ ухааны технологийн энэ их том экспертиз бол зөвхөн одоо Оросын асуудал биш ээ. Энэ бол дэлхийн нийтийн асуудал. Ер нь шинжилгээ ухаанд бол хил хязгаар гэж байдаггүй. Шинжилгээ ухаан өөрөө олон улсын. Шинжилгээ ухааны олон тамилт ч гэсэн олон улсад дэгш их тэгш одоо хүртэ бий гэдэг. Ийм юм байна. Тийм учраас энэ байгаль нуурын одоо гүний экспертиз бол дэлхийн шинжилгээ ухаанд бол томоохон хувь нэмэр оруулж байгаа гэж боддог. Гүний усанд шумбалт хийх аппаратуудын тусламжтайгаар шумбалт нь нуурыг судлах шин шин боломжуудыг нээж өгч байна. Энэ нь нуур судлах бусад арга барилаас хамаагүй давуу талтай юм. Мирүүд нь тусгай төлөвлөсөн газраас эрдэмтэд ус, элс болон байгаль уурын усны амьтдын олон хэмжээгээр авч судлах боломж олгосон. Маш орчин үеийн хэмжигч болон алсын удирдлагатай робот судлаачид гүн дорн судлагтай харьцуулахад энэ ажлыг хийх боломжгүй юм. Судлаач өөрөө байх явдал нь ямар нэгэн роботыг ашиглахаас хамаагүй илүү үр дүнтэй болон давуу талтай юм. Энэ нь мэдээж ойлгомжтой. Яагаад гэвэл хамгийн сайн ухаантай чадварлаг компьютер болон хүний тарих юм аа. Акваланг тусгай өмсгөлтэй судлаачдын орсон хамгийн дээд гүн бол 86 метр юм. Мирүүд байгаль нуурт судалгааны аяны экспедисийн үед нуур маань янз бүрийн гүнд ямар амьдралтай байдгийг судлах өөрийн нүдээр харах боломжийг олгож өглөө. Өөрийн нүдээр бид нуурын уран бүлэг амьтны ертөнцийг олж үзлээ. Мөн өөрсдөө энэ ертөнц ямар онцлогтой цорын ганц болохыг ч харж баталлаа. Энд эрдэмтдэд мэдэгдэх 2500 амьтны төрөл байдаг. Тэдний 3/2 нь эндемик буюу зөвхөн энэ нууранд л таарлддаг амьтад юм. Олонх нь маш гүнзгий дөршдөг болон хамгийн гүний эзлэх хэсэгт ч байгаль нуур маань амьдралаар дүүрэн байна. Байкал он насыщен. Байгаль нуур нэлээд хүчил төрөгчөөр баялаг. Энэ бол цорын ганц төрлийн нуур юм. Ер нь байгаль нуурын усны хэм нь 3.5 градус байдаг. Зундаан нэмэх 10 хэм хүртэл халддаг. Дээд давхарга нь 50 метр. Өвөлдөн хөрч дээд усны гадаргуу тэг хэмд хөрч ёроолд байгаа уснаас арай хүнд чинтэй болдог. Тэгээд байгаль нуурын ус хоорондоо холилдож эхэлж байнга хүчил төрөгчөөр баяжиж байдаг юм аа. Оросын холбооны улсын засгийн газрын тэргүүн Владимир Путин мөн адил өөрийн нүдээр байгаль нуурын ёроолыг үзлээ. Мир 1 гүний усны аппаратаар тэр нууранд шумбасан нь мөн адил маш том үйл явдал боллоо. Засгийн газрын тэргүүн тусгай зориулалтын метрополия усан онгоцыг сонирхох зорилгоор Сибирийн мужид нэг өдрийн айлчлалаар хүрэлцэн ирсэн юм аа. Академич Коптюк Моторцев Мир 1 аппаратын доошлуулалтыг эхэлж байна. Бэлдээрэй. Энд Мир 1 байна. Цаг 12:49 минут. Дээд талын люк хаагдсан байна. Владимир Путин 1395 метрийн гүнд өмнөд байгаль нуурын хамгийн гүнзгий чумбсан. Оросын холбооны улсын засгийн газрын тэргүүний усан доорх аялал 4 цаг гаруй үргэлжилсэн. Шумбалтын үед тэр өөрөө Мирийн усан доорх хөдөлгөгчийн тусламжтайгаар нуурын ёроолоос хэдэн чулуу гаргаж авсан юм аа. Погружение проходит
Шумболт амжилттай явагдаж байна. Цонхны цаана маш сайхан орчин харагдаж байна. Бид байгаль нуурын яруулыг харж байна. Маш их үзэсгэлэнтэй тунгалаг цэвэрхэн юм. Би өөр энтхийн хавчуудын цэцэрлэгийгч үзэж байна гэж хэлмээр байна. Владимир Путин усан онгоцон дээр гарангуудаа сэтгүүлчд болон экспедиций зохион байгуулагчдтай өөрийнхөө сэтгэлдлийг хуваалцлаа. Орсын засгийн газрын тэргүүн шумбагч онгоцоор аялж байсан. Дуунаас хурдан сөнөөгч онгоцоор нисэж байсан ч байгаль нуурын ёроол руу хийсэн аялал нь түүний сэтгэлийг ихэд хөдөлгсөн байна. Надад өмнө ийм сэтгэл төрж байгаагүй. Ийм учраас энэ маш өөр мэт сонин санагдлаа. Бид манайд ийм төрлийн техник төхөөрөмж, ийм сайн мэрэгчлэтнүүд байгаад маш их хэрэг бахарх ёстой юм. Өөр газар ийм байдаг эсэхийг би мэдэхгүй юм л да. Ер нь хаач байдгүй баха. Бидний үзсэн зүйлс өөрсдийн нүдээр харж үзсэн учраас ихээхэн гүнзгий сэтгэл төрүүлж байгаа. Бид байгаль нуурыг өөрийн үзэсгэлэн болгон сүр хүчийг өөрсдөө харсан нь сэтгэл тогтлуулж байна. Мирууд байгаль нуурт экспедиц нь Оросын холбооны улсын төр засгийн сонирхлыг маш их татсан юм. Урд нь Оросын холбооны улсын холбооны зөвлөлийн дарга Сергей Миронов оролцсон. Мир 2 гүний шумбалтын аппаратын дарга Евгений Черняй болон байгаль нуурыг хамгаалах сангийн даргын хамт тэрээр 850 метрийн гүнд шумбасан юм. Би мир гүний усны аппаратуудаар удирддаг манай гайхамшигтай усан шумбагчид болон мэрэгжилтнүүдийн тусламжтайгаар мөн Михаил Слипинчукийн оролцоотойгоор байгаль нуурын ёроолд орж өөрийгөө усанд шумбагчаар төсөөлснөө маш их баярлаж байна. Шумбалт хийсэн 200 усан шумбагчдын олонх нь Оросын холбооны улсын иргэд байсан юм. Мөн гадаадын эрдэмтэд байлаа. Байгаль нуурын ёроолыг Америкийн нэгдсэн улс, Швейцар, Герман, Япон, Бельги, Норвег, Австрали, Монгол зэрэг улсын нууц судлаач эрдэмтэд судалсан. Мирууд байгаль нуурт шинжилх ухааны экспедицийн ачаар нуурыг шинжилх явцын шин үе эхэллээ. Оросын гүний усны аппаратуудын шумбалт нь Оросын болон дэлхийн нуур судлаалтын хөгжилтөнд нэг ёсны түлхэц болсон юм. Энэ аялал байгаагүйсэн бол эрдэмтдийн хийх нээлтүүд зөвхөн магадлалаар үлдэж магадгүй байсан бизээ. Анхудаа бидний шумбахад 400 метрийн гүнд байхад эхолот аппарат ёроолын заалтыг заалаа. Ёроол 1600 метрт байхыг 400 метрт байна гэж заасанд бид ихэд гайхсан юм. Харин тэгтэл 400-аас 600 метрийн гүнд амьтны давхарга байдаг нь тогтоогдсон. Энэ бол жижигхэн биетүүд бүрдсэн тусгай давхарга. Мөн адил давхаргууд 1000 метрийн гүнд бас байдаг юм. Үүнийг зөвхөн шумбалснаар л тогтоож болох юм аа. Мирүүдийн тусламжтайгаар эрдэмтэд байгаль нуур байнга ийм гүнзгий байгаагүйг тогтоосон байна. Аялын явцад нуурын дөрвөн эртний эргийн байдлыг анхудаа олж тэмдэглэсэн. Усанд орох багныг 860, 640, 450, 220 метрийн гүнд олсон юм. Энэ нь байгаль нуурын төвшин энэ хэмжээгээр өссөн гэдгийг тодорхойлж байгаа маань. Сүүлийн сая гарын жилүүдэд байгаль нуурын төвшин 4 удаа өөрчлөгдсөн байна. Тэр нь дээрээсээ доошоогоо биш, харин аачмаар дүүрч байсан. Яагаад гэвэл энэ эртний давцангууд бүтнээрээ үлдсэн байна. Энд байгаа нуурын давхарга нь 20 сая жилийн түүхтэй. Энэ нь манай Тибет бараг байхгүй, манай дэлхийд байхгүй гэж хэлж болно. Мирууд байгаль нуурт экспедицийн шинжилх ухаанд оруулсан хувь нэмэр маш их юм. Усан доорх шумбалтын үед гаргаж илрүүлсэн мэдээлэл материалуудтай олон жил лабораторид ажиллах шаардлагатай юм. Энэ эрдэм шинжилгээний экспедиц олон жилийн туршид шинээр нээлт гаргах ирээдүйтэй юм аа. Бид 3 жилийн турш ажиллаж маш олон тооны сайн шинжилгээ судалгаанууд хийж байгаль нуурын ёроолд олон төрлийн хэмжилт хийсэндээ маш их сэтгэл өндөр байна. Бид өөрсдийгөө их азтай тооцсож байна. Байгаль нуурыг хамгаалахад дэмжлэг үзүүлэх санан дэлхийн нийтийн анхаарлыг байгаль нуур болон байгалийн бүс нутагт хандуулахад оршиж байгаа юм.
Улс судлаачдын дотор олон зочид байсан. Үүний дотор Голливуудын нэрт кино найруулагч Джеймс Кэмерон байсан юм. Терминатор, Титаник, Аватарын найруулагч өөрийн 56 насныхаа ойг энд тэмдэглэхээр зориуд хүрэлцэн ирсэн юм аа. 2010 оны 8 дугаар сарын 16 өнөөдөр миний төрсөн өдөр. Би үүнийг найз нартайгаа та бүхэнтэйгээ тэмдэглэж байна. Бид Мирийн дотор байна. 258 метрийн гүнд байгаа. Улмал гүнзгий тийшээ ёроол руу явж байна. Ойролцоо маш их заг сарагдаж байна. Амьдрал сайхан байна. Кэмероныг шумбах өдөр цагаагаар түүнд сайхан бэлэг барьлаа. Шумбалтын үед тайван намуухан байсан нь байгаль нуурт маш ховор тохиолддог үзэгдэл юм. Мир гүний үсний аппарат усан дор 4 цаг хагасгаар юу 1350 метрийн гүнд шумбасан. Шумбалтын үед төрсэн сэтгэлээсээ кино найруулагч өөрийн уран бүтээлд тусгадаг. Дэлхийн хамгийн гүн нуурын түүнийг бас дахин өвөрмөц сэтгэл догдлом уран бүтээл хийхэд туслах юм билүү гэмтэх вэ? Энэ газар бол миний өрд өмнө байсан газруудаас хамгийн сайхан юм. Үнэхээр үзэсгэлэнтэй. Магадгүй аватарын дараачийн ангиудад байгаль нуурыг санагдуулан байгальтай газрыг та нар үзэж болно. Энэ нууранд маш жижигхэн биетэй амьтад байдаг юм байна. Тэднийг ихсгэн харагдуулахад үрд үн ёстой сонирхолтой болно доо. Саннас надаас шумбалтын үед том аимшигын амьтантай тааралдуу гэж асууж байсан та. Тэгтэн би ийм том хэмжээтэй маш том амьтан харсан гэж хариулсан. Хэзээ нэгэн цагт Америкийн кино найруулагчийн энэ үг зөвгнөлийх мэт сонсогдохгүй магадлалтай. Байгаль нууранд ирээдүйд өнөөдрийн судлаачдад огт мэдэгдэхгүй жижигхэн биет амьтад гарч ирэхч болно. Яагаад гэхээр энэ нуур байнга солигдож, өөрчлөгдөж байдаг юм. Тэр амьсгалж, томорч байна. Жил тутам байгаль нуурын эргэн 1-2 см-ээр холдож байгаа. Шинжлэх ухааны магадлалаар бол 20 сая жилийн дараа байгаль нуур номхон далайн нэг хэсэг болох магадлалтай гинэ. Харин одоогоор энэ нь дэлхийн хамгийн гүнзгий нуур, бас жижигхэн тэнгис гэж хэлж болно. Мөн манай дэлхий гаригийн бүтээсэн гайхамшиг. Бид түүнийг хамгаалан хадгалах үүрэгтэй. Байгаль нуур өөрийн чадал, сүр хүчийг үл харгалзан. Хүний үйл ажиллагааны өчүүхэн нөлөөнд эмзэгэлдэг. Бидний гол үүрэг бол одоогийн эрчимтэй хөгжиж байгаа нийгмийн сөрөг үзэгдлээс түүнийг хамгаалахад оршино. Өөрсдөдөө их сайхан дэлхийдээ байгаль нууран хайрлан хамгаалж хадгалан үлдээцгээе.